За guys, төгмжлөгч нь өнөөдрийн бичлэгээр юу гэвэл шинэхэн гарсан Naruto event дээр дарах гэж байна. Одоо Rayhem дээр энэ 5 skin тавлаа free болсон байгаа байхгүй юу? Тэрийг далимдуулаад хэдүүлээ Naruto event-ийг тавлаа тоглож үзцгээе. За, энэ бүр background бүр алж штэ. Йоо. За, би бол соёог авах байгаа. Naruto анимаас миний хамгийн дуртай дүр бол Sasuke байгаа. Угаасаа амар гоё, ялангуяа энэ Susanoo. Let's go. That's cool, man. За, хэрэглээ cool. За, манай дүр болохоор үлдсэн нөө дөрвөн hero авч байгаа. Тэ. Йоо. This animation. I remember that. Yo. Naruto collaboration. Let's go. Ryan нь болохоор, guys, шууд дөрвөн level ээс хүрдэг. Тэгээд бас нэг хитан нөгөө нэг юу item авч болно, 2500 gold тэглэн. Яг л нөгөө нэг юу шиг байгаа сте. Brawl шиг. Тэгээ бас Arrival гээд нөгөө нэг энэ spell үүд штэ, шууд ингээд tower minion руу шилжчихдэг. Ийм spell өгдөг. Гэхдээ regen авахгүй. Тий. Зя. Кайли лейн андород байна. За, Uzumaki Naruto. Sasuke Uchiha үзсэн. Let's go. This animation бүр галзуу мэн. Өө, чи өглөө өө. Өө, чи чи юм авархан байсан юм уу? Өө, бол өөдөртэй юм бэ. Бүр энэ Sasuke-гийн skin ээр тоглохоор бүр цаанаас л нэг pro тоглолчмоор санагдаад байх юм. За, энэ доор юу болов тийм үү? Fanny мэн ёо өглөө. Ой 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 ой, суу юу? Fanny-г алчил та. Залайл. Early дээр damage тэй шүү дээ наач. За, энэ бас mid дээр юу болоод наа. Маа. Маа, Какаши маа ой. Маа, Fanny ой. Маа, Жулиан ой ой. За, let's go, easy double kill. За, цэргээ цэвэрлээ. Оо, энэ нара. Наруто аа. Харивал зэснаач. За, crab авчи да. За, Наруто, дахиад нэг war хийх үү? Аа? За, 9 сүүл болсон. Элвэ суснаа. Хоёул чаднаа. За, бич. Жохон ам тал мал руу ороод ирлээ ой. За, зүв зүв зүүр өгрөө. Одоо ингээл ч өөх. Ма. Өө, чи ямар маягтай юм бэ? Мач. Барахгүй шүү ой. Today Монгол Сасукэг барахгүй. Үгүй, нараа, манай Нарутог өө. Өө өө өө. Let's go. Тэр суу юм уу, юу, зүгээр яа ёо ёо. Юу вэ? Оо гад ёо, Какаши, no. Аал натаа. За. Оо, нөгөө Хаябуса явж той. Хаябуса. Хаябуса ой. Тэшрөө. Оо маа хөө. Чүм сая наа яагацсан бөө. Аа, ултулчээргүй штэ. Бонус нь Сасуке юу аа? Оо. Ямар зүг юм бэ нэ? Надаас өшөг аваад талаа ой. За, Какаши. Яах гал энэ да? Оо, nice. Оо, nice. Кэли гал гал ой. Фэн ямар ядгаад дөө. Уг нь бэрэ тус яа. Би нүлтэй ингээд ултаа ингээд өөрийнхөө явж байгаа чиглэл ингээд чиглүүлэхээр хойшоо дайшилтэй штэ. Тэг, нэгдүгээр хэсгэл нь өөрийнхөө явж байгаа газар руу зүглээ тавихаар урагшаага явдсан штэ. Тэг, энэ хоёр дээр мен жоохон эргэлзээд эргэлзээж жоохоо нөө яг ваарлаа жоохон төвлөрцөн бахад ингээд андуур дараад тэлтэд идэх хөөх. За, чи Винжистэй наагшин. Чи ямар хоо хөөрцөн бацаан бэ ой. Сасукыг бардгам да. Даанч Наруто нь гол дүр нь л юм л та. Йоо, 9 сүл болцсон. Маа өгшөө. Суснаа. Эллөө өгшөө. Маа. Барахгүй шүү. Хөө. Зүгээр гоорой. Барахгүй шүү. Мач. Уу соёгийн амин бүр уулам л. Эл ёо сал ёо. Салганчлаа. За энэ Лукас надаас өшөг аавна гиндэ. Сая амар ваар болоод наач хожигдсон шүү. Зүгээр гоорой хөөе. Манай Келли хин хоёр вэ шүү. Зүгээр гоорой. Манай Наруто вэ шүү. Зя, let's go. Гоё юм да. Үн Какаши яа. Йоо, холдохгүй л энэ өлтөн бүр амар ядраад юм те. Өө би тэгсэн чи зөрөөд ажиллана гэсэн. Энэ Наруто ер нь яг ер нь яг ер нь яг яа. За за за. Дуг дуг. Зайлуу саяны бардаацсан Наруто хаана нөө? Энэ фэн мэний бол хамтдахгүй шүү. За нөгөө Наруто ч өөнө. Ийм штэ чи өө. Сая зүгээр л бэлтгэл хангалтаагүй байлаа. За харуулж хүн байхгүй юу? Йоо, тэгтээ Ryan дээр гарч нөгөө Ryan гэдэг зүгээр нэг try гээд trial ч биш заяа guys. Зүгээр л ингээд тоглолт юу гэх юм те. Ингээд байдаг болохоор нөгөө нэг дэлгэцэн дээр гарч ирдэг animation байдаг шүү дээ guys. Тэр нь гарч ирэхгүй жоохон тиймхэн л. За тэгтээ яах вэ? Бүр skin ээр нь ингээд тоглож байгаа гэдэг чинь гоё ихгүй guys. Тэрнээс trial мриал энэ өгөхгүй шүү дээ. Тэгээ 1200 crest дээр авахаас нааш энэ hero орч тоглож чадахгүй шүү дээ. Тийм болохоор энэ чи бас гоё ихгүй юу? За энэ enemy юм бодноогоо. Enemy 5 4 та нарыг дуусглаа хөөе. Та нарт 3 л байна. Бид нэр 5 лаа. Бид нэр амар олуулаа. Бараг 30-уулаа гэдэг хэрэгтэй. Оо, фэнийг бариад авчлаа шүү дээ. Яалаа ёо. Юу аалаа ёо ёо. За болидоо. Ийм юмтай бас тултаач явах. Буцаад аривалтаа хүрээд ирэхээс. Оо, дөрүлээ. What? Нөө за. Нөө ганцаараа тулдаг юм шүү дээ, тий. Сая бид нэр амар олуулаа гэсэн чи бид нэр ганцаараа олно гэсэн. За энэ соёо яах гээд нөө. Хин илүү соёогоо үзэх гээд байгаа юм уу? За эднэр бараг лорд авах бах та гэсэн чинь авчлаа. Нөө энэ фэн мэн ёо ёо ёо. Нэг так яах ч юм чи юу? Буцаа ороод руу. Энэ ямар согтуу очихгүй. Даанч 2 дугаар skill нь гай. За Лукас тэр лорд руу аривалтад. За бараг дуусглаа штэ шүү, дуусгачих юм уу? Энд гэхдээ ulti дарахаар ардаас нэг жижигхэн луу гарч ирдэг. Юу юм бэ энэ? I don't know. Ямар ч тач нэг гоё юм л гарч ирээд байна. Тэр тэмдэг. Let's go. За дуслаа. Хой хой. Юм бодноо. Дуус дуус дууслаа шүү дээ. Таавч ингээл дууслаа. GG. Let's go. Let's fucking go. За тэгээд энэ удаагийн бичлэг нүрээ дууслаа guys. Энэ удаагийн бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай guys. За тэгээд миний бичлэгийг үнэлж тусалсан энэ дөрөвдөө баярлалаа. Тэгээд like дарчи. Bye.